Oriflame бид дэлхийн өнцөг булан бүрт бизнес эрхэлдэг хүмүүст хурам зориг өгч, эрх мэдэл дэмжлэг үзүүлэхийг эрмэлздэг. Шведийн эрүүл мэнд гоо сайхны бүтээгдэхүүнээрээ дамжуулан бид хүсэл тэмүүллээ хуваалцаж хүмүүст амьдралаа өөрчлөх боломжийг олгодог. Европын аюулгүй байдлын өндөр стандартад нийцсэн манай бүтээгдэхүүн боловсруулах зарчим нь үр дүнтэй хариуцлагатай байдлыг тэргүүн эдэндээ тавьдаг бол бидний бизнес эрхлэх хүсэл тэмүүлэл дэвшилтэт шинж чанар инновацийг дэмждэг. Манай бүтээгдэхүүнүүд шинжлэх ухаанаар батлагдсан үр дүн ач тустай ба Европын аюулгүй байдлын өндөр стандартыг мөрддөг. Мөн үүгээрээ хязгаарлагддаггүй. Мөн бид өөрсдийн хариуцлагыг ухамсарлаж байгаль, дэлхий болон хүмүүсийг хүндэлдэг тул эх дэлхийгээ хойч үедээ зориулж хайрлаж хамгаалдаг. Манай бүтээгдэхүүнүүд таны гоо үзэсгэлэн болон сайн сайхан байдалд эерэг нөлөө үзүүлэхээр тусгаалan бүтээгдсэнээрээ онцгой юм. Үүний нэг болох Philosophy ба Novage Plus брэндүүдийн тухай ярьцгаая. Philosophy энэ бол эрүүл амьдралыг тань дотроос нь ч гаднаас нь ч дэмжих бүтээгдэхүүнүүд бүхий иж бүрийн цуврал юм. Бид хүн бүрийн хэрэгцээнд нийцэх шинжлэх ухаанд суурилсан үр дүнд батлагдсан орцуудтай хоол тэжээлэх болон арьс арчилгааны бүтээгдэхүүний өргөн сонголтыг санал болгодог. Одоо Novage Plus-тай танилцъя. Манай олон төрлийн идэвхт найрлагыг агуулсан арьсны олон асуудлыг шийдэх зорилттой манай хамгийн дэвшилтэт арьс хөвшилтийн эсрэг шийдэл юм. Хувь хүний арьсны хэрэгцээнд тохируулан сонгож болох иж бүрдлүүдийн дээд зэргийн үр дүнтэй байдлыг шинжлэх ухаанаар баталсан байдаг. Манай Philosophy ба Novage Plus иж бүрдлүүдийг дараах гурван үндсэн шалтгаанаар өөрөө хэрэглэж бусдад хуваалцаарай. Нэгт, Philosophy бол шинжлэх ухаанд суурилсан орцуудыг хамгийн оновчтой тунгаар агуулсан үр дүнтэй ба аюулгүй бүтээгдэхүүнүүдийн цуврал юм. Мөн таны амьдралын хэв маягийг харгалзан нэг өдөрт танд хэрэгтэй оновчтой хэмжээнд агуулсан амин дэмүүдийг танд санал болгодог. Philosophy баг хамт олон нь таныг зорилгодоо хүрэх урам зоригоор тэтгэнэ. Novage Plus био идэвхт технологи. Ердөө 2-7 хоногийн дараа танд үр дүнгээ өгөх клиник сорилтоор батлагдсан үр дүнтэй Novage Plus цувралыг хэрэглэж үзээд ялгааг мэдрээрэй. Хоёрдугаарт, бүтээгдэхүүнийг иж бүрдлээр хэрэглэх нь дангаар хэрэглэснээс үр дүнтэй байдаг. Novage Plus иж бүрэн арчилгааны гайхалтай нөлөөг нь мэдрээрэй. Иж бүрдлийг өөрийн бусад бүтээгдэхүүнүүдтэй хослуулсан нөхцөлд үр дүн дээд зэргээр нэмэгддэг. Учир нь иж бүрдлийн бүтээгдэхүүнүүд нь нэгнийхээ үр нөлөөг дэмжиж нэмэгдүүлдэг гэсэн үг. Мөн түүнчлэн бүтээгдэхүүнүүдийг иж бүрдлээр нь захиалснаар та хэмнэлт хийх боломжтой. Гуравдугаарт, бүтээгдэхүүний иж бүрдэл танд бизнесийн зорилгуудаа хүрэхэд танд туслана. Хэрэглэгчид иж бүрэн арчилгааны үр дүнг өөр дөрөө мэдэрвэл дахин худалдан авах магадлал тун өндөр байдаг. Мөн түүнчлэн тэд танд илүү их бибээ цуглуулж улмаар шинэ цол нээх, урамшуулал авах ба брэнд түншийн урамшууллын төлөвлөгөөний дагуу өсөх боломжийг олгоно. Өөрт тохирсон зөв бүтээгдэхүүнээ олоорой. Гоо сайхны иж бүрэн арчилгааг хэрэглэж ач тусыг нь өөр дээрээ мэдрэх нь бусдад санал болгох шилдэг арга юм. Философийн үнэлгээний тест болон Novage Plus дижитал арьс оношлогоо нь танд хэрэгцээндээ тохирсон бүтээгдэхүүнүүд болон гоо сайхны иж бүрэн арчилгаагаа хамгийн оновчтой олох боломжийг олгоно. Үнэлгээ болон оношлогоонд хамрагдаад зөвхөн таны хэрэгцээнд тохирсон бүтээгдэхүүнүүдээ яг одоо олоорой. Philosophy ба Novage Plus иж бүрдлүүдийг туршиж үзсэний дараа та дараах мэдлэгтэй болно. Хэрхэн зөвхөн өөрийн туршлагадаа суурилсан бүтээгдэхүүний түүхтэй болох тухай. Хэрхэн найзуудтайгаа хуваалцах ба бүтээгдэхүүн санал болгох тухай. Захиалга байршуулах, хэрэглэгчийг хэрхэн бүртгүүлэх тухай. Өөртөө тохирсон бүтээгдэхүүнээ олох аян замд тань амжилт хүсье.